Сайн бацхан хүмүүс өгчтэй. Монголын мэдээ сувгийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхлээд хөтөлбөрийн товчийг танилцуулъя. Цагийн хүрд энэ 7 хоногийн турш утааны сэдвийг хөндөж байна. Бид энэ удаад бод байдлыг сурвалжлахын зэрэгцээ 10 жилийн өмнөх утааны сурвалжлагыг та бүхэнд үзүүлэх болно. За цагийн хүрдийн шууд дамжуулах хэсэг утааны голом тоостон удахгүй шууд холбогдно. Сай зандан шатрах голботод ажиллана. Агаар шүүгчийг буруу ашиглаж байгаа баримтыг цагийн хүрд үзүүлнэ. Агаар цэвэршүүлэгчийг хаана хэрхэн байрлуулах талаар мэргэжлийн зөвлөгөө хүргэнэ. Орос улбан улсын иргэн Марк Демидовын бичсэн Миний төрсөн утга номын нээлт өнөөдөр боллоо. Монголын үндэсний олон нийтийн телевиз энэ бүтээлийг албан ёсны эрхтэйгээр орчуулж олон нийтийн хүртэл болгож байна. За эдгээр болон мэдээ сурвалжлагыг та бүхэндээ дэлгэрэнгүй танилцуулъя. За цагийн хүрд утааны сэдвээр эхэлж байна. Энэ 7 хоногийн турш бид хөтөлбөрийн ихэнх цагийг агаарын бохирдлын өнөөгийн байдал, баримт, гарц шийдлийн талаар тал талын байр суурь, их сурвалжийн мэдээлэлтэй хүргэж байгаа юм. Иргэн бүр эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Нийслэл хотын утааны 80% нь гэр хороолоос үүсдэг. Улаанбаатарын гэр хороололд 198 мянган үрх айл утаа үйлдвэрлэж байна. Нийслэлийн нэг иргэн жилд 317 кг хорт бодисоор амьсгалж байна. Сайжруулсан түлш утаа багтаа зуух, хязгаарлалтын бүс гэвч утаа багсаагүй хэвээр. За бид уламжил туслаар хөтөлбөрийн эхэнд нийслэлийн хамгийн их утаатай агаарын бохирдол ихтэй зэрэг шууд мэдээ хүргэж байна. Өнөөдөр бидэнд хамгийн их тулгамдж байгаа энэ асуудал засан газар ямар байр суурьтай байна. За энэ хүрээнд ямар бодлого хэрэгжүүлж байгааг бид мэдээллийн эхэнд шууд сурвалжлага хэсэг холбогдож хүргэх гэж байна. За хулан алтан үзийн нар яг баян шууд ажиллаж байна. За ингэж сурвалжлагынхантай холбогдлоо. За яг энэ утааны асуудлаар бид өнөөдөр засгийн газрын хэрэг эрхлэх газрын дараа зардан шатартай ярилцах гэж байна. За тэгэхээр сайд өнөөдөр агаарын бохирдол маш ихтэй байна. Одоо бид яах вэ? За ер нь бол шийдэл бол 3 байна. Нэгдүгээр нь бол ойрын хугацаанд өнөөдөр ингээ хүмүүс хүүхдүүд юм хүн нөхцөлд байгаа учраас энэ сайжруулсан төсөл хамгийн шуурхай шийдэл. Бүр шуурхай шийдэл нь бид улсын цэс мөнгө гаргаад энэ Улаанбаатар хотын гэр хорооллын цахилгаан хангамжийг одоо 1 кВт хангамжтай бүс нутгууд их байна. Тэр маань нөгөө халаагуур ашиглаж чаддгүй, пледийг ашиглаж чаддгүй. Тэгвэл 4 кВт болж байгаа 47 мянган айлыг. 47 мянган айлыг энэ айлуудад цахилгаан зуухны туршилт явуулж байна. Цахилгаан зуух. Энээс эхлэх вэ? Одоо энэ маргааш та бүхэн очиод үзэж болно. Маргааш бид нар одоо энэ 47 мянган айлаа 5 мянган одоо энэ нөгөө хүчит чонхорч захын тэнд нөгөө шарлын газар гээд газар чөлөөхгүй шогон тачдаггүйгээр 5 мянган айл чинь 42 мянган айл бол 4 кВт толбож байгаа. Ингээд цахилгааны шийдэл. Хамгийн гол урт хугацааны шийдэл бол дагуулгатуудыг хөгжүүлэх явдал. Энэ дээр гадаадын зээл тусламжуудаар дэд бүтцийг нь татаад одоо энэ шинэ сонгоцны буудал ирэх хонд ашиглалтанд орно. Энэ үед бол шинэ хороолол 100 мянган хүнтэй хороолол дэд бүтэц. За дээр нь Улаанбаатар хотыг орон сууцаар хангах хамгийн гол. Солонгосын 500 сая доллараар бид бол Солон 1-2 дугаар гэдэг хороолол байгуулах. За 10 мянган айлын төр орон сууцны зээл гаргах газар чөлөөт 100 га газар чөлөөлөх ажлууд эд явагдаж байна. Хятадын Солонгосын зээл тусламжийг бол хотоо бол орон сууцчлах. Хамгийн бод шийдэл нь бол орон сууцчлах. Гэхдээ энийг хараад хизээ бид орон сууцтай авах гэдээ хордоо суучлахгүй учраас энэ ойрын хугацааны шийдэл, дунд хугацааны шийдэл, одоо урт хугацааны шийдэл гэсэн юм 3 хэлбэр хэлж байгаа. Өнөөдөр зах зээл дээр одоо 30 мянга орчим орон сууц одоо сул байгаа. Энийг ашиглах боломжгүй юм гэдэг зүйлийг бас иргэд ярьж байна л да. Тэгээ ипотекийн зээлийг бид нар сая журам гаргаад 2 дахин нэмэгдүүлсэн. 500 тэрбум төгрөг 600 тэрбум төгрөг төрөхөөр шийдлүүдийг гаргасан, хүүгийн шийдлийг гаргасан. За бид орон сууцчлах төслийг бас хөгжлийн банк том төслүүдийн шугамар хэрэгжүүлэхээр аж үйлдвэрчдийн төслүүдийг хөдөөж хилжүүлэхээр энэ жилийн улсын төсвийн бодлого гэсэн төвлөрлийг зарлах. Улаанбаатар руу бүгд шаваад нүүгээд идэх биш. Аймагт нь сургууль, цэцэрлэг, хорооллыг нь бас дэмжиж, ингэж бас хөдөөд гарч байгаа залуучуудыг, ажил хийх залуучуудыг, хөдөө гарч мал хариулах залуучуудыг хөнгөлтөө зээлийн бодлогоор дэмжих ийм төслийг хүртэл боловсруулж байна. За байна. Хүм зохицоороо хэрэгжих хэрэгтэй. За бид шууд сурвалжлагын баг өнөөдөр баян хөшөөний одоо хамгийн агаарын бохирдол ихтэй хэсэг баян хөшөөний тойрог дээр ингээд ажиллалаа. За энэ хэсэг бол өнөөдөр агаарын бохирдол бол хамгийн ихтэй зэрэг хэдийгээр одоо гадаа салхитай байгаа ч гэсэн энд бол утаа бол яг л хэвээрээ. Ийм л одоо нөхцөл байдал бид мэдээллийг шууд дамжуулан хүргэлээ. Ингээд студийг холбогдъё. За агаар бохирдлын асуудлаар өнөөдөр засгийн газар хэд хэдэн шийдвэр гаргалаа.
дулааны их үсрийг шийдэх шаардлагатай байгаа 10 аймагт дулааны станц барих зээлийн гэрээнд гар үсэг зурх эрхийг сангийн сайд олгохоор засгийн газрын хуралдаанаар шийдвэрлэлээ. Зээлийн гэрээг сангийн яам бүгд найрамдах Солонгос улсын экспорт импорт банк хооронд байгуулах юм. За ингэснээр Аргангаа, Баян хонгор, Гойволтай, Говьсөнбөр, Дундгуй, Завхан, Өвөрхангай, Сүхбаатар, Хинти, Төв аймагт дулааны станц барьж дулаануудаа шугам цөвчийг өргөтгөж тоног төхөөрөмжийг шинжилнэ. За зээлийн хувь нийтдээ 148 сая гаруй доллар 40 жилийн хугацаатай тэг зүүн 15 хүүтэй үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 10 жил байх юм. Мөн Улаанбаатар хотын агаарын бохирлыг бууруулахтай холбоотой зээлийн гэрээнд гар үсэг зурх эрх олохоор шийдвэрлэлээ. Төсвийн дэмжлэг хэлбэрээр авах 60 сая Америк долларын 40 саяыг энэ онд, үлдэх 20 саяыг эх оны 3 дугаар улирд авахаар гэрээнд тусгажээ. Зээл нь 30 жилийн хугацаатай 1.5% хүүтэй үндсэн төлбөрөөс 10 жил чөлөөлөгдөх нөхцөлтэй юм байна. Ерөнхий боловсролын сургуулиудад гараад байгаа нийтлэг асуудал нь хүүхдүүд томоогийн вакцинд хамрагдаагүй, амны хаалт зүгээгүй байгаа юм. Эдгээр асуудлыг хүрээд улсын хурлын гишүүн оюун чимгээр ахлуулсан ажлын хэсэг өнөөдөр зарим сургууль цэцэрлэгт ажиллалаа. Өргөдлийн байнгын орон 1-р тогтоолоор агаарын бохирдлыг бууруулах талаар тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг засгийн газар чиглэл болгосон байдаг. Үүнтэй холбогдуулан тогтоолын биелд хэрхэн хэрэгжиж байгаатай танилцсан юм аа. Энэ бол агаарын бохирдол хамгийн их байдаг Баян хошууны тойргийн 67 дугаар сургууль. Өглөөний 9 цагийн үед сургуулийн доторх орчин илт мэдэгдэхүй зутаатай байлаа. Энэ байдал өглөө, өдөр, оройч яг л хിവэрэ байдаг байна. За одоо яг энэ манай Баян хошуу. Хүнд элементүүд их байна гэдэг чинь энэ орчимд нөгөө хортой, хаймарч гэдэг юм уу те тэр зүйлүүдийг их түлж гин гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ иргэдийнхаа нөгөө түлээ рүү анхаарах цаг бас болсон юм уу? Өргөдлийн байнгын хорооны агаарын бохирдолтой холбоотой тогтоолын хүрээнд 200 гаруй сургууль цэцэрлэг эрүүл мэндийн төвийг 6000 орчим агаар цэвэршүүлэгчээр хангасан байна. Мөн иргэдийн мэдлэг мэдээллийг дээшлүүлэх чиглэлээр сургалт сурталчилгаа хийсэн. Утааны асуудалд зарцуулах хөрөнгө санхүүг нэмэгдүүлсэн, эх оны төсөвт хөрөнгө суулгасан гэд тоочвол тогтоолын хэрэгжилт сайн биелэж байгааг гишүүн оюун чимэг хэлж байсан юм а. Анги танхимд байршуулах ёстой агаар шүүгчийг нөгөө захиралч гэдэг юм уу эсвэл дарга нь өөр байруудад байршуулсан ийм зөрчлүүд бас нэлээд их гарч байна. Тэгэхээр бид нар энэ зөрчлийн хуулиар арга хэмжээ авах гэхээр энэ хууль байхгүй болчихж байгаа учраас ямар ч байсан энэ зөрчлүүдийг арилгуулах, хариуцлагын тооцох, эргээд агаар цэвэршүүлэгчийг тэнд нь яг тэр стандартын чанарыг хангасан тэр агаар цэвэршүүлэгчийг буцаж байршуулах ийм чиглэлүүдийг албан тушаалтнуудад өгч байна. Сургуулийн хүүхдүүдээс амны хаалт хэрэглэж байгаа эсхийг тодруулахад дийлэнх нь маскгүй байлаа. Түүнчлэн ханиад томооны эсрэг вакцинд хамрагдаагүй гэсэн юм а. Түрүүнийг багш хэлсэн шүү дээ. Өнгөрсөн жил одоо бид нарт хийсэн гэд. Үнэхээр одоо бас энд мэдээж одоо гэр хорооллын бас амьдралын болцоо тааруу юм хүмүүс бас хийгдэг үлдсэн байхыг үгүйсэхгүй. Утааны голомтонд амьдарч байгаа хүүхдүүд чанартай хоолгон сэдий чиний хэрэглэн төдий чиний аливаа өвчнөөс урьдчилан сэргийлэх боломжтой. Гэтэл хүүхдүүд цагаан эдэний хэрэгцээгч зохистой хэмжээнд авч чадахгүй байна. Одоо хамгийн сүүлд хизээ цагаан эдээ ийцэн? 11 сард ийцээ. Юу ийцээ? Харуул эзгээ ийцээ. Нөгөө 11 сард бас нөгөө 14 хоног өнгөө сүүгэн гэдэг хэрэг бас. Юусаа шуугаагүй? Хөдөө агаагийнда байж байгаа дижсэн. Хөдөө байхдаа 100 гэнэ үү? Тэрнээс шийдсэн үү? Мэдээгүй. Хамгийн сүүлд одоо аар бол хамгийн сүүлд хизээ. Юу? Энэ жилийн 100. Цагаан эдээ чи ер нь байнга иддэг үү? Ер нь 100. Яг энэ цаг үед манай малчт маань, манай хөдөө аж ахуйн салбарынхан маань энэ утааны голомтод байгаа сургууль цэцэрлэг эмнэлгүүд, хүүхдийн өрхийн эмнэлгүүдийг сүйт цагаан эдээгээр хангах болцоотой тохиолдол одоо энэ хүмүүнлэгийн тусламж нийгмийн хариуцлагын үүднээс нийлүүлэх энэ арга хэмжээг маш сайн аваач гэж бүр уриалмаар байна. Тэгж байгаа энэ үндэсний үйлдвэрлэгчтэй бид нар харин татварын бодлогоор юм өөр бусад бодлогоор төр засгаас дэмжих бүрэн бололцоо байгаа гэдгийг би уриалж хэлмээр байна. Чингэлтэй дүүргийн 173 дугаар цэцэрлэг анги бүртээ агаар цэвэршүүлэгчтэй. Тогооч нар ханиад томооноос сэргийлсэн илчлэг сайтай хоол идгээ. Хүүхэд бүр цэцэрлэгтээ ирж буцахдаа амны хаалт зүүдэг гэд агаарын бохирдлоос хамгаалах бүх боломжтой арга хэмжээг авч байна. Тэгээ өглөө 7:30-д ирсэн багш манай залгахад өдөр 10 өнгөрөөд улаан асна. Тэр үедээ улаан асж байгаа нөгөө агаар маань бохирдолтой байна гэсэн үг. Тэгээ 11-ээс 12 цагийн хооронд ягаан болоод тэгээд 1 цагаас хойш цэнхэр болчихж байгаа. Энэ болохоор 1-ээс хойш 5 цаг хүртэл хүүхдүүд маань цэвэр агаарт цэвэр орчинд байна гэсэн үг.
Өргөдлийн байнгын хорооны хуралдаанаар сургууль цэцэрлэгтэй холбоотой асуудлуудыг дахин хэлцэх юм байна. Нийслэлийн ерөнхий боловсролын сургуулиуд агаар цэвэршүүлэгчээ зохич урам зааврын дагуу ажилуулахгүй байна. Өөрөөр хэлбэл агаар цэвэршүүлэгч төхөөрөмжийг буруу ашиглаж хүүхдүүд анги танхимдаа бохир агаараар амьсгалж байна. Энэ бол агаар цэвэршүүлэгчийг буруу ашиглаж байгаа нэг жишээ юм. Яагаад гэвэл агаар цэвэршүүлэгчийг газар байрлуулах ёстой. Мөн өдөрт 2-3 удаа байрыг нь сэлгэж, пар болон элдв цахилгаан хэрэгслээс зайтай газар байршуулах заавартай байдаг. Гэтэл энэ агаар шүүгчийг тэр дээр авчиад хадаад бүхэлчихсэн байгааг та харж байна. Ингээд зааланд өндөр байрлал дээр байрлуулсан байгаа. Энэ ингээд нөгөө агаар цэвэршүүлэгчийн хүчин чадал болон ашиглалтыг ингээд өргөө ашиглаж байгаа байдал ийм зөрчлүүд бол нийтлэг илэрж байгаа. Мөн агаар цэвэршүүлэгчийн дотор талын байгаа хепа шүүлтүр байгаа. Өөр бусад цэвэрлдэг зүйлүүдийн цэвэрлэхгүй байгаа ийм зөрчлүүд бол сургууль цэцэрлэг, эмнэлгийн байгууллагууд дээр шалгалтаар бол илэрсэн зөрчлүүд байгаа. Энэ шалгалтын ажил гэхээсээ илүү бид нар зөвлөн туслах ажиллагаа явагдаж байгаа. Түүнчлэн агаар цэвэршүүлэгчийг 7 хоногт 2-3 удаа цэвэрлэхгүй бол эргээд агаарт хортой бодис ялгаруулдаг сөрөг талтай. Сургуулиудад гарч байгаа нийтлэг алдаа нь агаар цэвэршүүлэгчийг хичээл эхлэхээс өмнө асаадаггүй. Шүүлтүүрний гялгар утыг авалгүйгээр ажилуулсан, шүүлтүүрийг хугацаанд нь солиогүй, тоос шороонд дарагдаж гамгүй хэрэглэж байжээ. Нийслэлийн мэргэжлийн хэлтийн газар сургууль цэцэрлэгүүдийн агаар цэвэршүүлэгчийн зөв зохистой хэрэглээг үргэлжлүүлэн хянаж шалгах юм байна. Цагийн хүрдийн хөндөг сэдв мөн л утааны сэдвээр үргэлжилж байна. Өнөөдөр бид нийслэл агаарын бохирдлыг бууруулах чиглэлд хэрхэн ажиллаж байгааг онцлно. Энэ мэдээллийн өмнө сүүлийн жилүүдэд улсын төсөвт ямар хэмжээний мөнгө төсөвлөж байгаа талаарх баримтыг үзүүлье. Цагийн хүрдийн хөндөг сэдв мөн л утаатай холбоотой. Бид өчигдрийн хөтөлбөрөөр утааг бууруулах чиглэлд улсын төсөв хэрхэн төсөвлөгдөж, хэрхэн зарцуулагдаж байсан баримтыг үзүүлсэн бол өнөөдөр нийслэлийн төсвийг зурвууллаа. Ороод яста битүү утаа байна. Амьсгалахад хэцүү байна. Хүүхэд зөөдөг болохоор одоо ерөөсө хоолоо хорсоод явж болохгүй шээ. Би хөдөөнөөс ирсэн л дээ. Тий, тэгээ ер нь агаарууд маш хүнд. Ялангуяа одоо няраа хүүхэд юм уу тийм ээ. Одоо үнэхээр л одоо би ерөөсө хэлэх үг алгаа гарч чадахгүй, амьсгалж болохгүй. Ороо хүүхдээ авахд би хэцүү байдаг ч юусэн. Амьсгалж явах ч гэсэн аюу хэцүү байдаг. Маск зүгээ явж байгаа шүү өглөөрөө. Утаа их яхаар хоолоо хамрын хорсож байх юм. Өглөөрөө бас. Бид нар яг үр хүүхэд маань эцээ эрүүл мэнд нь хохирохоор болоод байна шүү дээ. Нийслэлийн төсөвт яг утаа болоод агаарын бохирдлыг бууруулахад чиглэсэн тодорхой төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэхэд мөнгө төсөвлөгдөөгүй хэмээн нийслэлийн тайлбарлаж байна. Улсын төсөвтэйгөө уялдуулж, дэд бүтцийг сайжруулж, төвлөрлийг бууруулах зэрэг чиглэлээр хийдэг олон ажлуудаа утаа агаарын бохирдлыг арилгах бодлоготойгоо уялдуулдаг гэж байна. Улаанбаатар хотын төвийг одоо захиргааг одоо хотын төвөөс нүүлэх, замаар төвлөрлийг сааруулах, за бусад одоо энэ тулгамдаад байгаа олон асуудлуудыг шийдвэрлэх энэ гарц гаргалгааг энэ нээж өгөх хүрээнд бол энэ Улаанбаатар хотын шинэ барилгын төсөв хөтөлбөр дээр бол бас хөрөнгө оруулалтын тавих замаар ингэж шийдэж явж байгаа учраас энэ засгийн газарт хийж байгаа ажлууд, яам дээр хийж байгаа ажлууд, за нийслэлээр хийж байгаа ажлууд бол бүрэн одоо уялдаа холбоотой явж байгаа гэж ойлгож байна. Утааг бууруулахын тулд нийслэлийн гэр ороолол донд 50 байршилд дэд төв байгуулж айлуудыг дулаанаар хангана хэмээн төсөл хэрэгжүүлж эхэлжээ. Гэсэн чинь 50-аас одоогоор нэгэн ч ашиглалтанд ороогүй энэ жил 2-ыг барьж байгаа юм байна. Ирэх жил ашиглалтанд орж айлууд дулаанаар холбогдсноор утаа тодорхойгоор буурна гэж алтны хүмүүс хэлж байгаа. Гэхдээ энэ өвлийн утааг бууруулах чиглэлд яг ямар ажил хийж байна вэ?
За энэ өвлийн хувьд бол орчны бохирлыг бууруулах үндэсний ороотой хамтраад суваг байхад үргийн одоо 8 хоронд сайжруулсан түвш нийлүүлэх ажлыг бол зохион байгуулалт явуулж байна. За мөн дээрээс нь зорилт төлөвлөгийн айлхуудад нь цахилгаан алгуур нийлүүлэх ажлыг бол одоо бас зохион байгуулалт явуулж байна. Энэ хүү цахилгаан алгуур нь бол дулаан хоригдлууртай ийм хүү төхөөрөмж байж байгаа. Утааг бууруулахаар манай засгийн газрын гол төлөвлөж байгаа ажил бол эх жилийн 5 дугаар сараас нийслэлд түүхийн нүүрс оруулахыг хязгаарлах асуудал. Нүүрсний хэрэглээг сайжруулсан шахмал түлшээр орлуулах тухай ярьж байгаа. Гэсэн ч 200 мянга гаруй айлыг дулаан үйлжүүлэхэд хүрэлцгүйц түлш үйлдвэрлэж чадах уу гэдэг асуудал эргэлзээтэй байгааг иргэд хэлж байгаамаа. Ямар ч тач түлш хадгалах, тээвэрлэх түгээх асуудлыг нийслэл хариуцахаар бэлтгэлээ хангаж байгаа юм байна. Энэ ажлууд нь үр дүнд хүрч эрх өвлийн утаа буурах болов уу гэж найдахаас өөр тайлбар алгаа. Үзэгч та бүхэнд 10 жилийн өмнө Улаанбаатарын агаарын бохирдол ямар байсныг харуулсан сурвалжлагын хэсгээс үзүүлье. Бид нийслэл хотод агаарын бохирдол эхэлсэн цагаас хойш энэ асуудлыг хойш тавилгүй байнга сурвалжлан хүргэж байсан. Улаанбаатарын агаарын бохирдлыг бууруулах гарц шийдлийг ч хайж олон мэдээ сурвалжлага хийж байлаа. 1958 оны Лондонгийн утаа, 61 оны Берлин хотын нүүрсний утаа, 2000 оны Бээжing агаарын бохирдол гээд бид 20 дугаар зууны томоохон хотуудын агаарын бохирдлоос салсан туршлага түүхийгч баримтаар үзүүлж тухайн орных нь их сурвалжуудаас мэдээлэл хүргэж байсан юм. Утаанаас салсан гадны орнуудын туршлагаас үзэхэд хамгийн түрүүнд түүхийн нүүрсийг түлхийг хориглож дэд бүтцийн асуудлыг шийдвэрлсэн байх юм а. Энэ туршлага агаарын бохирдлыг бууруулахад хамгийн их нөлөө үзүүлсэнийг бидэнд ярилцлага өгсөн хүмүүс болон бусад их сурвалжуулалт хэлж байлаа. Энэ бол нийслэл хотод байршуулсан агаарын чанарын харуулуудын нэг. Хэдэн зуун сая төгрөгөөр үнэлэгдэх энэ багажаар агаарын бохирдлын хэмжээг бид тогтоодог. 1952 онд Лондон хотод ийм багаж тоног төхөөрөмж байгаагүй. Гэхдээ тэд төрийн зөв бодлого, зөв зохицуулалтынхаа ачаар утаанаас салсныг түүх гэрчилж байна. Харин одоо 1 жилийн өмнөх архив сүгье. 1950-ад онд Лондонгийн айл бүхэн нүүрс түлж агаарын бохирдол туйлдаа хүрч 1 жилийн дотор 12,000 хүн амь насаа алдаж байсан. Энэ гамшигаас англичууд хэрхэн салж чадсан жишээг бид үзүүлж байсан юм. Агаарын бохирдлын улмаас 1952 онд Лондонд 5 хоногийн дотор 4,000 хүн нас оржээ. Утаа хүмүүсийн амнаас эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж байгаа талаар статистик судалгаа хийсэн байна. Энэ статистик мэдээллүүдийг хэвлэл мэдээллийнхэн хүчтэй мэдээлж эхэлсэн. Ингэснээрээ засгийн газар бизнесийн салбарынхан болон бусад том тоглогчдыг ямар нэгэн зүйл хийхийг шаардсан нийгмийг хамарсан томоохон хөдөлгөөн өрнөж чадсан юм а. Уг нь бол 1952 оны үйл явдлаас өмнө нийтийн эрүүл мэнд гэсэн нэртэй хууль 1936 онд гарсан байсан. 6хан зүйл залттай энэ хууль агаарын бохирдлыг бууруулахад хангалттай хөшүүрэг болж чадаагүй учраас статистик тоо баримтууд хэвлэл мэдээллийн хэрэгсэл иргэдийн эсэргүүцлэр дамжиж Их Британий парламент хуулийн өөрчлөлт шинжилэлт хийхээс өөр аргагүй байдалд орсон юм а. 1956 онд цэвэр агаар хуулийг баталлаа. 40 гаруй зүйл залттай энэ хууль хариуцлагын хүчтэй тогтолцоог бий болгожээ. Бизнес эрхлэгчдэд утаагүйгээр эрчим хүчний асуудлаа шийдэх шийдлийг тулгаж эхэллээ. Цагдаа хүчний байгууллагууд ард иргэдийн утаатай холбоотой гомдол хүсэлтэд шуурхай хариу өгдөг боллоо. Асуудлын их усүрийг хүчээр таслан зогсоож, шинэ шийдэл инновацийг урамшуулан дэмжих нь хамгийн гол хүчин зүйлс гэж би бодож байна. Үйлдвэр уурын зуухны яндан өндөрсгснөөр утаа нь агаар мандлын дээд хэсэгт тарсан. Зарим үйлдвэрийг хотоос хүчээр нүүлгэн шилжүүлсэн. Утаа огт гаргаж болохгүй бүсийг байгуулсан. Утаагүй бүсэд амьдардаг иргэдийг огт нүүрс түлхэхгүй байхыг шаардсан. Хөтөлбөр үргэлжилж байна. За хүүхд хамгааллын байдлыг сайжруулахад нийгмийн олон талын оролцоо чухал гэж төр олон нийтийн байгууллагын үзэж байна. Энэ талаар өнөөдөр төрийн урданд болсон хэлэлцүүлэн үеэр яригдлаа. Хэлэлцүүлэгт улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын ороо, ерөнхийлөгчийн тамгын газар, хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, төр захиргаа, хууль хяналтын болон хүүхдийн эрхийн байгууллагын оролцсон юм.
За манай улс хүүхэд хамгааллын байдлыг сайжруулахад чиглэсэн бодлого хууль эрх зүйн орчныг бүрдүүлж чадсан. За гэвч хүүхдийн эрхийн ноцтой зөрчлүүд гарч байна. Хүүхдүүд аюулгүй эрсдэлгүй орчинд өсч хүмүүжих, сурч боловсрох боломж бүрэн бүрдэж чадахгүй байна гэдгийг хэлэлцүүлэхт оролцогсод хөндөж байна. За цаашид хүүхэд хамгааллын байдлыг сайжруулах, хүүхдийн эрхийн элдэв зөрчлөөс урьдчилан сэргийлэхэд чиглэсэн зохицуултуудыг хийн. За тухайлбал бүх байгууллагууд эцэг эхийн зөвлөл байгуулах үүргийг хүлээсэн гэсэн тайлбарыг салбарын яамныхан өгöd байна. Монгол улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа эрхэлж байгаа төр хувийн хөвшлийн бүх байгууллагууд эцэг эхийн зөвлөлөөрөө дамжуулаад хүүхд хамгааллын нөлөөллийн ажлыг бид бас зохион байгуулахаар одоо ажиллана. За үүний үр дүнд эцэг эхийн үүрэг хариуцлага, за хүүхэд тавих иргэд байгууллага олон нийтийн болоод аж ахуй нэгж бизнесийн байгууллагын ойлголт хандлага бол сайжрна гэж найдаж байгаа. За цаашид хүүхэд асрах хувилбарт үйлчилгээг нэвтрүүлэх, хүүхдийн хөгжлийн төвүүдийн тоог нэмэгдүүлэх чиглэлийг хөтөлбөр нийгмийн хамгааллын яам баримталж байна. За бас гэр бүлийн хуулийг шинжилэн найруулж эцэг эхчүүд асран хамгаалагчдын үүрэг хариуцлагыг тодорхой болгох шаардлага бий гэж салбарын яамныхан үзэж байгаа юм. За хэлэлцүүлэгт оролцогчдын хувьд хүүхэд хамгааллын тогтолцоог бэхжүүлэх, нийгмийн олон талын оролцоог хангах, талуудын үүрэг хариуцлагыг сайжруулах саналыг ч гаргаад байна. Хэргийг мөрдөх шийдвэрлэхдээ хохирогчийн мэдээллийг дээд зэргийн нууцлаад өгөөч гэдгийг хүсмээр байна. Монгол цөөхөнхөө амтай. Ерөөсөн тэр хороо хорныг хэлээ, сургуулийн хэлээ тэр хүүхэд чинь хүчирхийлүүлж нэг зовоод дараа нь нийгэмд сурч амьдрах ямар ч боломжгүй болгож хайж байна. Өнөөдөр няраа шаралтаас болоод маш олон хүүхдүүд эрсдэлтэй нөхцөлд амьдарч байна. Бүр тархины саатай болж байна. Няраа шаралтаас болоод олон хүүхдүүд эндэж нас орж байна. Ер нь цаашдаа хүүхдийн эрхийн асуудлаар бид нар эцэг эхийг олон нийтийг илүү их үүрэг хариуцлагатай оролцоотой байгаасаа гэх гэж байгаа бол зөвхөн нэг гэр бүлийн хууль хүүхдийн хуулийг энэ байнгын хороо анхаардаг баймаргүй байна. Хүүхдийн эрхийн асуудал чинь бизнесийн салбарын хууль тогтоомжоос хамаарат байна. Эрх мэдэл нь, эрх хэмжээ, статус нь. Тэгэхээр тэр хүмүүсийн чинь цаг наргүй ажиллаж байгаа тэр бизнесийн удирдагчид, байгууллагын дарга, ажилтнаа одоо ажиллах, амьдрах нөхцлөөр нь хангаж чадахгүй байгаа хүмүүсийг юу ч хэлж чадахгүй байж тэр хүнийг хүүхдээ анхаарсангүй, хүүхдэнд гэмт хэрэг хийлээгээд тэр хүнийг цалингаас нь торгоод одоо төлбөр ялбар болоод ах чинь бидний зөв юм уу? За улсын хурл 2019 оны улсын төсвийг батлан гаргахдаа хүүхэд хамгааллын чиглэлд 8 тэрбум төгрөгийн санхүүжилт хийхээр тусгаад байгаа юм. За тухайн хөрөнгийн их үүсвэрийг бодиттой үр дүнтэй ажилд зарцуулахад анхаарах ёстой гэдэг тухайд ч хэлэлцүүлгийн хуваар яригадаад байна. Ерөнхийдөө бол үндэсний статистикийн хороо 11-р сарын нийгэм эдийн засгийн үзүүлэлтүүдийг танилцууллаа. 11 сарын байдлаар долларын ханш чангарсан, өргөн хэрэглээний бараа нэмэгдсэн, төлбөрийн тэнцэл алдагтай гарсан үр дүнг харуулж байна. Төлбөрийн тэнцэл гэдэг нь валютын орох гарах урсгал гэж ойлгож болно. Төлбөрийн тэнцэл ашигтай гарвал Монгол улсын валютын нөөц ихсэж, төгрөг чангарч, валютын ханш буурах сайн талтай байдаг. Харин одоогийн байдлаар төлбөрийн тэнцэл 475 сая долларын алдагдaltaй гарчээ. Ингэснээр Монгол төгрөг доллартай харьцах ханш 1 жилийн өмнөхөөс 5% өссөн. Үүнийг дагаад өргөн хэрэглээний барааны өмнө л 1.8% өссөн дүнтэй байна. Өнгөрсөн оны эхний 11 сарын байдлаар бол 1 тонн үрсийг бол 67.7 Америк доллар гаргаж ирсэн байна. Тэгвэл энэ онд нийт үнийн нэгжийн үн бол 77.8 болж 10.1-ээр нэмэгдсэн байна. Тэгэхээр үнийн дүнгээр түрүүний баг зэргийн өсөлт маань бас үнийн дүнгээр ингээд нэмэлтээр үржигдээд үнийн дүнгээр бол маш өндөр өсөлттэй гарч байгаа. Гадаад худалдаан дээр жин дардаг эрдэсийн бүтээгдэхүүн дотор нүүрсний экспорт өнгөрсөн сард анхаарлын төвд байсан. Урд хил дээр нүүрс тээврийн цуваа саатснаар статистикт ямар өөрчлөлт гарсан бэ? Эдийн засагт нөлөөлөх хэмжээнд байсан уу гэдэгт хариулт авлаа. Өнгөрсөн жилийн 11 сартай харьцуулахад 500 мянган тонн нүүрс бага гарсан байна. Гэхдээ жилийн нийлбэр дүнгээрээ нүүрсний экспортын хэмжээ нэмэгдэж, нүүрсний үнэч бас өссөн байна. Өмнөх сараас улсын хэмжээнд инфляц буюу хэрэглээний бараа урсгалын үн 1.8% өссөн байгаа те. Үүний 47.9% нь импортоос шалтгаалсан байна. Буюу одоо 1.8% өсөлтийн 0.9 нэгжинд буюу одоо 47.8% нь зөвхөн импортоос шалтгаалсан байна. Валютын ханштай шууд хамааралтай гэж хэлж болно гэсэн. Нүүрсний экспортын сүүлийн 2 жилийн үзүүлэлтийг харахад эхний 11 сарын байдлаар 2017 онд 31.3 сая тонн нүүрс хилээр гаргасан. Харин энэ жил 33.8 тонныг экспортлоод байгаа юм. Хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын эрхлэх асуудлын хүрээний байгууллагуудын өнгөрсөн оны тайлд нийсэн аудитын шалгалтаар 19 тэрбум орчим төгрөгийн алдаа зөрчил илэрсэн байна.
Гарсан зөрчлийг арилгуулах чиглэлээр аудитын газраас зөвлөмж өгсөний дагуу зөрчлийг 84%-аар бууруулсан байна. Нийт 19 тэрбум орчим төгрөгийн алдаа зөрчлөөс 8 тэрбум орчмыг аудитын явцад залруулсан юм байна. Харин 150 орчим сая төгрөгийн зөрчилд акт тогтоожээ. Мөн 1.5 тэрбум төгрөгийн зөрчлийг арилгах албан шаардлага, 9.3 тэрбум төгрөгийн зөрчлийг давтан гаргахгүй ажиллах зөвлөмжийг өгсөн юм байна. Алдаа зөрчлийг арилгах тухай аудитын газраас өгсөн зөвлөмжийн бичлэл 84%-тай байгаа ч зарим зөрчлүүдийг одоо хүртэл арилгаагүй байгааг үндэсний аудитын газраас мэдээлж өгсөн юм а. Тухайлбал хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангаас ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд олгосон 800 орчим сая төгрөгийн зээлийн хугацаа хэдэрсэн. Мөн олон улсын хүүхдийн найрамдал зогсолбор нь эзэмших хэрэггүй 500 орчим сая төгрөгийн өртөгтэй орон сууцыг үндсэн өрөнгөөр бүртгэсэн зэрэг зөрчлүүд үүнд багтаж байгаа юм байна. За шүүхэн шинтгэлийн багц хуулийн хүрээнд хэвлэрүүлэн зуучлалын хууль хэрэгжиж эхлээд 4 жил гаруй хугацаа өнгөрч байна. Хууль хэрэгжиж эхэлснээр сайн үр дүн гарч бүтэн жилийн иргэний хэргийн шүүхийн ачааллыг байхгүй болгосон байна. Гэсэн хэдий ч энэ хуулийг илүү боловсронгуйлах шаардлага байгааг салбарынхан хэлж байгаа. Энэ тухай хууль эрхсэн булангаар үзүүлэхээр Үүсэн Солонг студид бэлэн болсон байна. Орой минь төргий. Орой минь төргий. За хэвлэрүүлэн зуучлалын хууль хэрэгжиж эхлээд 4 жил болсон гэж би сая хэллээ. Амьдрал дээр ер нь үр дүн гарч байна уу? За яг энэ асуудлаар бид өнөөдөр сурвалжлага бэлтгэхээр Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн одоо эвдрүүлэн зуучлагчтай уулзсан. Тэгээ тухайн үед иргэн Отхон Баяр бол ирж одоо шүүгчийн захирамжаар баталгаажуулсан эвлэрлийн гэрээг авахар хандаад байсан юм а. За түүний үед олон жилийн өмнө иргэнд их хэмжээний мөнгө зээлүүлсэн боловч тухайн мөнгөө ол авч чадаагүй асуудал байсан. Гэхдээ шүүхэд хандхаас илүүтэй аль аль талдаа хохирлгүй байдлаар асуудлыг шийдэх боломжийг судлаад ийхүү хандсан юм байна. Одоо түүний яриаг үзүүлье. Хувь үнийн нууцыг бол чандлан хадгалдаг. Хамгийн гол зүйл нь болохоор талуудын сайн дурын үндсэн дээр яадаг болохоор явагддаг болохоор бас гол давуу тал нь байдаг байгаа. Хэдийгээр эвлэрийн зуучлалд ороод эвлэрлийн гэрээ байгуулад шүүгчийн захирамжаар баталгаажуулсан ч гэсэн тэр нь бол яг шүүхэн шийдвэрийн нэг адил хүчинтэй байдгаар бас нэг давуу талтай байдаг. Шүүхэд бол 60 өдрийн хугацаанд хэрэг маргааныг шийдвэрлэдэг. Эвлэрийн зуучлалчд бол 30 өдрийн хугацаанд юу яадаг шийдвэрлэгддэг. Тийм давуу талтай байдаг. Үзэгч та бүхэн дэлгэцэн дээр харж байна. Тэгэхээр улсын хэмжээнд одоо эвдрүүлэн зуучлагч нар хичнээн хэрэг дээр ажиллаж хэдэн хувийг нь амжилттай одоо эвдрүүлэн зуучлуулсан юм бэ гэдгийг харж байна. Тухайлх нь бол 2014 онд 5100 гаруй өргөдөл дээр ажиллаж за 55.5%-ийг нь бол амжилттай эвдрүүлсэн. За харин 2018 оны эхний хагас жилийн байдлаар гэхэд 6170 гаруй хэрэг дээр ажилласнаас 73.5% нь бол эвдрүүлэн зуучлах ажиллагаа бол амжилттай болсон гэсэн ийм тайлбарыг өгч байна. За Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн эвдрүүлэн зуучлал дээр жишээ авахд бол хэрэг маргаан буюу энэ гэр бүл иргэн хөдөлмөрийн эрх зүйн маргаанаар бол өнгөрсөн жил 1270 орчим хэрэг дээр ажиллаж за 33%-ийг нь бол эвдрүүлж байсан. За харин энэ жилийн эхний одоо энэ жилийн хувьд гэхэд одоо 44%-ийг нь бол эвдрүүлсэн гэсэн ийм мэдээлэл өгсөн юм. Ингээд эвдрүүлэн зуучлагчдын яриаг үзүүлээ. Энэ жилийн хувьд бол хөдөлмөрийн ганцаарчлан маргаан манад Чингэлтэй дүүрэгт 13 хэрэг маргаан ирсэн байгаа. Эндээс 13-аа эвлэрсэн. Ажилд эгүүлэн тогтоолгох, ажилгүй байсан хугацааны цалин тогтоолгох, нөхөнд бол олгох тийм л маргаанууд ирдэг. Ер нь бол эвлэрүүлэн зуучлах ажиллагааны чинь онцлог нь тэр шүү дээ. Нөгөө шүүх танхимд талууд хүмүүс орохоор нөгөө сандраад эсвэл одоо хоорондоо нэгтлэн жоохон гомдож үлдээд идэг шүү дээ. Эвлэрүүлэн зуучлах ажиллагаа бол цаашдын нөгөө бизнес харилцаанд хэвээр үлдэх боломжтой. Өмнөх онд бол нэг 12-3 гэр бүл эвлэрсэн бол энд бол энэ жилийн хувьд бол өнөөдрийн байдлаар 35 гэр бүл эвлэрсэн. Үр нөлөө мэдээж сэтгэл зүйчтэй уулзсны дараа сэтгэл зүйч бол маш их зөвлөгөө өгдөг. Сэтгэл зүйчтэй уулзсны дараа бол мэдээж хосууд бол харьцангуй буулт хийгээд орж ирдэг. За сая бол үр дүн гарч чана гэдгийг одоо мэрэгчлэлтүүд ярьж байна те. Одоо шинжлэх тухай яригдж эхэллээ. Яг юуг нь шинжлэх гэж байгаа юм болоо? Тэгэхээр хуулинд бол тодорхой өөрчлөлт, нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай хэд хэдэн жишээнээс харж болохоор байна. За тухайлх юм бол эвдрүүлэн зуучлах ажлыг төрийн бас байгууллага товчоо хийж болох эрх зүйн зохицуултыг бүрдүүлсэн ч за тэдний гаргаж байгаа эвлэрлийн гэрээг өнөөдөр хэн баталгаажуулах вэ гэдэг нь бол орхигдсон бүрхэг ийм байдалтай байна. За энэ мэтчлэн олон асуудал байгаа юм а гэдгийг бид шүүхийн ерөнхий зөвлөлийн бас байр суртаагаар үзэгчдэдтэй хүргье. Улсын тэмдэгтийн хураамж хуулиараа бол ер нь ямар ч тохиолдолд 30,000 төгрөг байна гэж заасан. Тэр 30,000 төгрөг гэдэг бол яг зарим нэгэн хүмүүст
бага сонсогдож болно, заримд нэг сонсогдож болно. Шүүхүүд очихдоо бага хэмжээгээр төлөвлөдөг зүйл нь эвлэрүүлэн зуршлах ажиллагаанд очихлоор 30 мянган төгрөг төлөвлөсөөрөө бас нөгөө цад агуулгаараа бол зардал хэмнэх биш илүү төлөвлөлт юм бас боломж гарч ирээд. Тэгэхээр дэлхийн улс орнууд эвлэрүүлэн зуучлалын хууль эрхцэн орчныг олон жилийн өмнө бүрдүүлсэн байдгийн байна. Тухайлбал Япон улсын хувьд гэхэд 90 жилийн өмнө, Австралийн хувьд 50 жилийн өмнө бүрдүүлсэн. За манай улсын хувьд 4 жилийн өмнөөс бол одоо гэр бүл иргэн хөтөлбөрийн эрхцэн маргааныг бол эвлэрүүлэн зуучлалын хууль эрхцэн орчноор зохицуулж байна. Цаашдаа бол одоо судлаачид эрдэмтдийн харж байгаагаар за энэ одоо хууль эрхцэн орчныг илүү өргөжүүлээд захиргааны одоо хэрэг маргаан дээр ч гэсэн энэ зохицуулалтыг оруулж ирья гэсэн ийм санал гарч байгаа юм байна. Цаашдаа бас хууль эрхцэн орчны шинжилэл яригдвал эдгээр асуудлуудыг бас судлаачид салбарынхан бол хөндөж тавихаа илэрхийлж байсан юм аа. Баярлалаа. За хөтөлбөр үргэлжилж байна. Манай улсад бүгд найрамдах хятад ард улсын зах зээлийг хянан зохицуулах ерөнхий газрын дарга ажиллаж байна. Тэрээр шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газартай хамтарч ажиллах гэрээнд гар ус үзүүллээ. Энэ гэрээнд хоёр улсын хэрэглэгчийн эрхийг хамгаалах чанартай үйлчлэгийг бий болгох зэрэг заалтыг тусгаж өгчээ. Манай улсын худалдааны гол түн шорон бүгд найрамдах хятад ард улсад эх оноос эхлээд цахим худалдааны хууль хэрэгжиж эхлэх юм байна. Өөрөөр хэлбэл бараа бүтээгдэхүүний зах бөөний худалдааны томоохон төвүүд аажмаар хумигдж оронд нь цахим худалдаа ихээр хийгдэх болно. Тодруулж хэлбэл манай улсын иргэд худалдаа хийхийн тулд бүгд найрамдах хятад ард улсад биеэр очих шаардлагагүй болно. Бид байгаа газараасан бараа бүтээгдэхүүн захиална гэсэн үг. Тиймээс үйлчлүүлэгч хэрэглэгчдийн эрхийг хамгаалах тал дээр илүү сайн хамтарч ажиллах шаардлага тулгарч байгааг шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газараас мэдээлж байна. Баянгол дүүрэг нийгмийн ажилтнуудын анх дугаар зөвлөгөн өнөөдөр боллоо. Зөвлөгөөнд 160 гаруй нийгмийн ажилтан оролцлоо. Бүрэн жаргал хорооны нийгмийн ажилтнаар 6 жил ажилласан. Тэрээр нийгмийн таатай орчин бүрдүүлж ажиллахад нийгмийн ажилтны оролцооноос гадна иргэдийн оролцоо маш чухал гэдгийг онцолж байлаа. 108-ын дуудлагыг бол одоо бүгдөө мэдчихэж байгаа тийм ээ. Хүүхдийн ямар нэгэн эрх зөрчигдүүд 108 дуудлага өгдөг. Бид нар тэр дагуу яваад очдог. Ер нь бол би хүүхдийн эрхийг хүүхдэд ойлгуулахын хажуугаар та бас ийм үүрэгтэй гэдгийг бас хүүхдэд аятайхан ойлгуулаач. Хүн одоо хүүхдийн эрхийг бол хүүхдэд ингэж ойлгоод ам л та. Би бол одоо энд цэвэр эрүүл агаарт амьдрах эрхтэй. За тэгвэл тэр эко орчин бий болгох тэр эрүүл байгалыг хүүхд өөрөө бас одоо үүрэгтэй тэрийг арчлах хамгаалах. Тэр талаар хүүхдийг эрхийн үүргээс нь салгаж битгий хүмүүжлээсэй гэдэг хандлагатай байдаг. Сүүлийн жилүүдэд болохоор салбар дундын нийгмийн ажилтнуудын уялдаа холбоо маш чухал те. Энэ асуудлыг шийдвэрлэхэд одоо хүн болгоны оролцоо чухал гэдэг ийм мессежийг өгснөөр бол энэ ач холбогдолтой гэж одоо үзэж байна. Энэ үнэ байдлаар Баянгол дүүргийн хэмжээнд хүүхэд гэр бүлийн эсрэг үйлдэгдэж байгаа гэмтэргийн тоо өмнөх хүнтэй харьцуулахад нэмэгдсэн байна. Тиймээс тус зөвлөгөөнөөр хүчирхийллийн эсрэг нийгмийн ажилтнуудын оролцоог хэрхэн сайжруулах талаар мэрэгжилтнүүд санал бодлон солилцлоо. Энэ нь бол нийгмийн ажилтан гэдэг бол бас нийгмийн илч төлөөлөгч гэж бас үзэж болохоор байна. Тэгээд бид хүн нийгмийн ажилтнуудын энэхүү зөвлөгөөнөөр бол бас гарах үр дүн бол нэлээд бас нааштай эргээр бол харж байгаа. Эдгээр орцож байгаа нийгмийн ажилтнууд маань бас хоорондоо өөрсдийн туршлага, өөрсдийн хийж хэрэгжүүлж байгаа ажлынхаа талаараас одоо харилцан ярилцж байна. Тэгээд энэс гарах өөрсдийн ажил дээр тулгуурлаж тэдгээрээс нийгмийн ажилтнуудын туршлагаас бас биенээс харилцсан бас биентэйгээ ярилцаж байна гэж ойлгож байна. Нийгмийн ажилтнууд анх дэх зөвлөгөөнөөр хэлцэж гаргасан шийдвэрийнхээ хүрээнд зөвлөмж гаргах юм байна. Ийхүү салбар бүрийн нийгмийн ажилтнууд харилцсан туршлага солилцсноор нийгмийн ажлын цогц зөвчлөгийг хөгжүүлэхэд маш том хувь нэмэр оруулна гэж тус салбарынхан үзэж байна. Хөхөтөд очи зүрхний хагалгаанд орсон 18 хүүхэд өнөөдөр эх орондоо ирлээ. Монголын улаан загалмай нийгэмлэг бүгд найрамд хятад ард улсын улаан загалмай сан хамтран төрөлхийн зүрхний ачигтай хүүхдүүдийг үнэ төлбөргүй хагалгаанд оруулсан байна. Монголын улаан загалмай нийгэмлэг улсын 3 дугаар эмнэлэгтэй хамтран ажилласны үр дүнд инхүү хүүхдүүд эмчилгээ илгээж эрүүл саруулгаллаа. Хүүхдүүдийн дийлэнх нь тэгээс 5 сартай бол хамгийн том нь 14 настай.
Нэг хүүхдийн мэс засал хагалгааны дараах эмчилгээ асар хамгаалагчийн зардал бүгд нийлээд 30-аас 35 сая төгрөг болжээ. Монгол улсын 10 аймаг тэгээд нийслэлээс хүүхдүүд хамрагдсан байж байгаа. Голдуу бол одоо Монголд одоо эмчилгээ мэс засал эмчилгээ хийх боломжгүй байгаа тийм одоо ховор гажгүй. За дээрэс нь одоо бас төлбөрийн одоо боломжгүй байгаа тийм хүүхдүүдэд үн төлбөргүй мэс заслыг хийсэн. Төрөлхийн зүрхний гажигтай гэсэн онцтойгоор хагалгаанд орсон хүүхдүүдийн биеийн байдал сайн. Бүх хүүхэд хагалгаанд орсон. 2 ойтой нэг ханаа түрээд л тэгэл эмнэлэгт үтсэн чинь зүрхний соролтоо гэж гарсан. Тэгэл эхний алхас дээр яналтанд явдаг байжгаад тэг ингээ улаан загалмаа шугамар юм гоё завшаа олдоод явчаад ирлээ. Төрөл маргааш нөгөө нэгдүгээр эмнэлгийн зүрхний яхад онцлогдоод тэгэл өвчин нэг тодорхой болчихсон. Тэгэл сарын дараанаас эхлээл им ууч эхэлсэн. Яг нөгөө бие хажинд тааруулаад 2 имийг байнга өдөр болгон тогтмол хувааж удаг гэсэн. Одоо бол юм шаардлагагүй болсон. Хагалгаанд орсон хүүхдүүдийн хувьд гам барих зайлшгүй шаардлагатай. Хариуцсан эмчийн мэдээлэлээр хүүхдүүдэд ямар нэгэн хүндрэл гарахгүй. Гэхдээ дахин үзүүлэх шаардлагатай гэсэн юм а. Цаашдаа яг 1 сар, 3 сар, 6 сар тутам үзүүлээд 1 жил дотор хянагдахад цаашдаа ер нь бол дахиж үзүүлэх болон гам барих шаардлагагүй хүүхдүүд маань байгаа. Хүүхдүүдийн хувьд ч гэсэн нэг удаагийн оролтоор бүрэн зүрхний гажиг засагдаад цаашдаа одоо эрүүл бүтэн зүрхтэй болсон. Манай улс 2020 он гэхэд хүүхдийн нарийн мэрэгчдийн хагалгаа эмчилгээг дотооддоо бүрэн хийх боломж бүрдэнэ. Монголын үндэсний олон нийтийн радиогийн цагаалгын студиуд өнөөдөр Оросын холбооны усан иргэн маркетинг мэдээллийн бичсэн миний төрсөн нутаг номын нээлт боллоо. Тэрээр 1945 онд Баян хонгор аймгийн Заг суманд мэндэлж 5-наас хүртэл Монголд амьдарч байгаад Эрхүү хот руу уцжээ. Түүнээс хойш 60 гаруй жилийн дараа буюу 2015 онд Монголд ирэхдээ аав ээжийнхэн болоод өөрийнхөө тухай дурсамж ном хийх санаа анх төрсөн байна. 1944 онд манай засгийн газрын хүсэлтээр таргун дахлын тэгдэлтийг дарах зорилготой зөвлөлтийн халдвар судлаач эмчнэрийн баг Эрхүү хотоос иржээ. За энэ дунд Марк Демидовын ээж аав байсан. За тэд Монгол улсад таргун тахалтай тэмцэх хүчрэг системийн суурь үндсийг нь тавилдсан юм. За Монголын үндэсний олон нийтийн радио телевиз аль бие усны зөвшөөрлөлтөөр миний төрсөн нутаг номыг орчуулан хэвлүүлээд байна. За номын нээлтэнд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн удирдлагууд болон уран бүтээлчид за Оросын холбооны улсын элчин сайдын яамны төлөөлөл оролцлоо. Энэхүү ном нь монгол хэл дээр хэвлэгдэн гарч байгаад баяртай байна. Би Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн захирал Нинж Жамстай 9 сард Эрхүү хотын байгальдын сургууль дээр болсон Монгол Оросын засгийн газрын хоорондын соёл боловсрол шинжилгээ ухааны форум дээр танилцсан. Тэр надаас таны бичсэн 20 дугаар зууны Монгол орны түүхийн Адармаатай үеийг сануулсан энэхүү номыг монгол хэл дээр орчуулж олон нийтийн хүртэл болгомоор байна гэхэд би шууд л татгалзалгүй зөвшөөрсөн. Өнөөдөр номын нээлтэнд оролцохоор би Эрхүү хотоос өнөө өглөө ирсэн. Маш их баяртай байна. Тэгэхээр өнөөдөр бол үзэгчидтэй бид бас нийгмийн хариуцлагын хүрээнд энэ одоо Демидовын бичсэн одоо хэрхэн монголчууд хар тахалтай Оросын холбооны улсын эмчнэртэй одоо хамтарч тэмцэжсэн энэ түүхэн номыг бол орчуулад үн төлбөргүй бол одоо олон нийтэд хүрэхээр бол бэлтжлээ. Тэгэд миний өмнөх өгөндөө хэлсэн ганцхан зүйл байгаа мартаж болохгүй түүх гэж бол бидэнд байнга байдаг учраас энэ зөвлөлт холбоот улсын ах トゥ угийн энэ олон тусламж дэмжлэгийг авч ирсэн Монгол улсаас тухайн үедээ бол одоо бас яаж тэр олон төрлийн өвчнөөс салж ирсэн тухайч гэсэн энийг бас бид мартаж болохгүй. За Монгол таргун тахалтай тэмцэж байсан зөвлөлтийн эмчнэрийн ажил амьдралын тухай хүрнэх миний төрсөн нутаг номноос сэтвэлэн Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Эрхүү хотын театр кино урлагийн сургууль хамтран хар өхлийг ялсан баримтат кино бүтээхээр тохиролцжээ. Марк Демидовын эцэг хинхэн тухай сонсоод кино хийх сонирхол төрсөн. Баримтат кино 2 хэсгээс бүрдэнэ. Тухайн үеийн таргун тахлыг таслан зогсоохын тулд тэд хэрхэн ажиллаж байсан. Тэдний амьдрал, хайр дурлалын эдрийг үзүүлэх юм. Эхнээсээ одоо Оросын ард түмэн бол үнэхээр тусалж ирсэн. Одоогоор тусламж нь үргэлжлэж байна. Бид төрхөн бид нар 670 сая төгрөгийн үнэтэй энэ таргун тахлыг оншилдог одоо төрөвчлсөн хурдвчсан онцлогооны хөдөлгөөнд мобайл лабораторийг одоо бас Оросын ард түмний Оросын засгийн газрын тусламжаар хүлээн авлаа. За Монгол Орос хоёр улс хүнд хэцүү үед өөр хоорондоо хэрхэн тусалж дэмжиж байсныг батлах нэг гэр чинь энэхүү номноос сэтвэлсэн баримтат кино байх юм а. Оргил худалдааны төв уламжлалт бэлгийн бөөний худалдаагаа эхлүүллээ. Мөн импортын бараа бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг нэмэгдүүлсэн байна.
Оргил худалдааны төв бэлгэний богцонтой хэрэглэгчдийн танил болон амтд бүтээгдэхүүнүүдээс гадна шинээр худалдаалж эхэлсэн бараануудаа дээжлэн оруулсан байна. 2800-аас 22,000 төгрөгийн олон төрлийн бэлгэнээс та сонголтоо хийх боломжтой. Америк, Герман, Турк, Польш зэрэг орнуудын чанарын баталгаажсан брэнд амттанг нэг дөрөс худалдан авч баглаа боодлын ямар ч нэмэгдэл төлбөргүйгээр худалдаалж байгаа юм. Манай оргил худалдааны төв нэг ширхэг бэлгээгч бөө нүүнээр авах боломжийг олгож байгаа. Мөн баярын ширээнтэн өнгө нэмэх шинээр хүнсний бүтээгдэхүүнүүдийг санал болгож байгаа. Турк улсын Кент брендийн баярын амтд баллоны чимэглэл болон гурил кексийг шинээр санал болгож байгаа. Мөн Германы Эдика брендийн хөлдөөсөн ногоо, жимс, зарим гэх мэт баярын ширээнд чинь өнгө нэмэх бүтээгдэхүүнүүдийг санал болгож байгаа. Ингээд салбартаа хямд үнээр тэргүүлэгч оргил худалдааны төвөр өргөнөөр өөрчлөлтийг урьж байна. Хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Студид тоомч цогтой ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий. За өнөөдөр дэлхийд дахинд анхаарал татж байгаа асуудал Брекситийн асуудлаар нэлээд их юм болж байна. За Британий ерөнхий сайд Тереза Мэй, Брюсселд Германы канцлер Ангела Меркель, за Нидерландын ерөнхий сайд Марк Рютте нартай уулзсныхаа дараа Европын удирдагчид нэгдсэн монд улсын бүрэлдэхүүнд багтдаг Умард Ирланд болон Ирландын бүгд найрамдах улс хооронд хуурай замын ганц л хил байх ёстой гэх асуудлыг шийдэхэд итгэл төгс байна гэдгийг мэдгэлээ. За энэ асуудал Британийн парламентын хувьд асуудлыг зохицуулахад бул хар чулуу болж байгаа юм. Өнөөдөр Тереза Мэй Европ холбооны удирдлага болох Дональд Туск болон Жан-Клод Юнкертэй уулзна. За энэ уулзалтаар тэрээр Европын удирдагчдаас хилийн хяналтын арга хэмжээний талаар баталгаа гаргуулахыг эрмэлзэх өгөөд за энэ баталгаа нь бас Британий парламентын гишүүдийн сэтгэлд бас нийцэхүйс байх ёстой юм. Европын зөвлөлийн дарга Туск өөрийн Твиттер хуудасанда бичгтээ Тереза Мэйтэй хийх яриа хэлцээ илэн долонгуй байх ч сунжрах магадлал өндөр байна. За Европ холбооны гишүүн 27 орн түүнд туслахыг хүсэж байгаа ч хэрхэн яаж гэдгээ сайн мэдэхгүй байна гэсэн байна. За тэгвэл Ангела Меркель энэ талаар хийсэн мэдэгдэлдээ Британтай Европ холбооноос гарах нөхцөлийн тохиролцоог өөрчлөх ямар ч боломжгүй. Гэхдээ Ирландын хилийн асуудлыг шийдэх боломжтой, шийдэх ч ёстой гэсэн юм. За энд гол асуудал бэкстоп буюу механизм буюу одоо энэ асуудлаар удаан хугацааны тохиролцоонд хүрч чадахгүй тохиолдолд Ирландын хил дээр хүмүүсийг болон бараа таваарт үзлэг хийхгүй байх хил гайлын төр зохих тохиролцоонд оршиж байгаа юм. За энэ механизмыг хэрэгжүүлснээр Умард Ирланд болон нэгдсэн монд улсын зарим нэг районд хил гайлын олон дүрм журам гарахгүй гэдгээс Тереза Мэйг эсэргүүцэгчид имэж байгаа маа. За тэгцүүр консерватив номын парламентын зарим гишүүд ерөнхий сайдад одоо итгэл үзүүлэх хэсэг асуудлаар санал хураалт зохион байгуулахад хангалттай санал авч чадна гэдгээ бас мэдэгдэж байх юм. За ерөнхий сайдад итгэл үзүүлэх хэсэг асуудлаар санал хураалт боллоо гэж бодоход парламентын 158 гишүүний дэмжлэг хэрэгт авахд л одоо Тереза Мэй албан тушаалдаа үлдэж ойрын нэг жил энэ албан тушаалдаа ямар ч эргэлзээгүй байна гэсэн үг юм. За харин байдал өөрөөр эргэж Мэй хатагтай дэмжлэг авч чадахгүй тохиолдолд тэрээр намын даргаасаа буухын хажуугаар засгийн газрын тэргүүнээр үлдэх боломжгүй болох юм. За импичментээр санал хураалт боллоо гэж бодоход улс төрийн байр суурь нь ганхаж сулдсан Тереза Мэй ерөнхий сайдын албан тушаал үлдэж чадахгүй гэж бас зарим ажиглагчид үзэж байгаамаа. За Страсбург хотын Зул сарын баярын яармаг худалдаан дээр гал нээсэн этгээд такси улгайлж хэргийн газраас зугтсан тухай цагдаагийн газар мэдээлж байна. За таксины жолоочоо хийснээр гэмт этгээд шархагдсан байсан гинэ. Өчигдөр орой буугаар зэвсгсэн этгээд Страсбург хотын Зул сарын баярын яармаг дээр гал нээсэн. За хууль сахиулагчдын мэдээгээр 4 хүн амь урагдаж 12 хүн төнгөн шархагдсан байгаа. За энэ хэргийг Страсбург хотын уугуул оршин суугч 29 настай Шериф Эш гэгч нь өмнө нь одоо бас зэвсэг талдаг үйлцээргээ ял авч байсан байгаа юм. За мөн энэ этгээд терроризмыг дэмжигчдийн одоо харж ихсаалтад багтсан нөхөр байдаг юм байна. За өнөөдөр Парис хотод шуурхай төвийн хурал болж Францын ерөнхийлөгч Макрон, ерөнхий сайд Эдуард Филипп, за эрүүлгийг хамгаалах, батлан хамгаалахын сайд нар, дотоод яамны төрийн нэрийн бичгийн дарга Лоран Ньюнес нар оролцож болсон хэрэг явдлыг террорист халдлага гэж үзсэн байгаа юм. За мөн ерөнхийлөгч Эммануэль Макрон Америкчууд хүмүүсийн гэр бүлд эмгэнэл илэрхийллээ. Оросын холбооны зөвлөлийн дарга Валентина Матвиенко энэ хэргийн талаар мэдэгдэл хийж, Францад нүүрэлсэн хямрал Европ төвд ноцтойгоор нөлөөлөх талтай гэдгийг бас тэмдэглээ хэлж байгаа юм.
Францад үргэлжиж байгаа эсэргүүцэл. За дээрээс нь энэ зэвсэг талдлага европчуудад юу болоод байгаа, ямар хямрал нүүрлж байгаа, хүмүүс юунд дургуутж байна гэдгийг сайтар бодох хэрэгтэй гэдгийг харуулж байгаамаа. Бий болсон нөхцөл байдал сайтар бодох, дүгнэлт хийхийг шаардахаас гадна тодорхой үйл ажиллагаа шаардж байна. Бид нэгдмэл Европ, цэцгэлэн хөгжиж байгаа Европ, эдийн засгийн хүчирхэг Европыг хүсэж байна. Яагаад гэвэл Европ нь Орос улсын хүчтэй түншийн нэгэ. Гэхдээ би дахин давтъя. Үүнд гагцгүй өөрийн эрх ашиг, ард иргэдийнхээ эрх ашигыг баттай хамгаалснаар хүрэх юмаа гэдгийг хатагтай Матвиенко зохон нэмэлдэж байгаа юм. За энэ хэрэг явдалтай холбогдуулан Францтай хөрцөлгөө оршдог Европын орнууд хил гайл дээр бас хяналтаа чангатгаж байгаа мэдээ ирж байна. Америкийн Тайм сэтгүүл оны шилдэгэр хэсэг сэтгүүлчдийг нэрлснээ дотор өнгөрсөн 10 дугаар сард учир битүүлэг байдлаар амьурагдсан Вашингтон Пост-ны томч Жамал Хашоги бас байгаамаа. За Филиппиний сөрөг хүчний Портлын сэтгүүлч Мария Реса за Мянмарт Рохинжа үндэстнүүдийг хавчиж шахсан асуудлыг хөндөж ял авсан Reuters агентлагийн сэтгүүлч Валон Киасо за мөн өнгөрсөн 6 дугаар сард редакцийн зэвсэг талдлагад өртсөн Америкийн Capital Gazette сонины хамт олон одоо оны шилдэгт багтсан байгаамаа. Тайм сэтгүүл эдгээр сэтгүүлчдийг Guardian буюу хамгаалагч Мана гэсэн байна. За сонин тэднийг үнний хойноос эрсдэл дагуулan эрен сурвалжилсан. Нотлох баримтын хойноос үххээс айлгүй мөшгсөн. Үзэл бодлоо зоригтойгоор илэрхийлсэн гэдгээр оны шилдгээр тодруулсан гэлээ. За Жамал Хашогиг бид сайн мэднэ. Энэ хүн өнгөрсөн 10 дугаар сарын 2-ны өдөр Стамбул хот дэх Сауди Араби ерөнхий консулын газарт ороод сургаггүй болж. За Саудын эрх баригчид сэтгүүлч амьурагдсан хэргийг няцааж байсан ч гэлээ хожим нь тус улсын прокурорын газар сэтгүүлч консулын газарт болсон зодооны улмаас амьурагдсан гэж мэдээлсэн. За дараа нь сэтгүүлчийг санаатай хороосон гэдгийг бас прокурорын газар нь хүлээсэн юм аа. За Хашоги Сауди эрх баригчдын одоо талаар таагүй мэдээлэл бичдэг ийм хүн байсан. За тэгвэл бусад шилдэгүүдийн хувьд ярихад Филиппин сэтгүүлч Мария Реса одоо өмнө нь CNN-д ажиллаж байсан. 2012 онд Rappler гэдэг мэдээний портал үүсгэн байгуулж. За энэ портал нь Филиппиний ерөнхийлөгч Родриго Дутертегийн талаар нилээдгүй шүүмжилтэй нийтлэл бичдгээрээ нэрд гарч байсан байдаг. За Валон Киасонаар Мянмарт Reuters агентлагтай хамтран ажиллаж байсан. За өнгөрсөн 9 дугаар сард тус улсын шүүх сэтгүүлчдэд Рохинжа үндэстнүүдийн талаар бичгтээ улсын нууцын тухай хууль зөрчсөн гэх хэрэгээр шоронд 7 жил хорих ял оноосон юм аа. За Мэриленд мужид байрлах Capital Gazette сони 4 сэтгүүлч өнгөрсөн 7 дугаар сард сонины редактор руу нэг итгээд зэвсэг талдлага үйлдэх үеэр одоо амьурагдсан байдаг. За хожим эрх баригчдын мэдээснээр халдах шитгэж сонины эсрэг шүүхэд гомдол мэдүүлж шүүхэд ялагдж байсан ийм хүн болж таарч байгаамаа. За Тайм сэтгүүл оны шилдгийг нэрлэх уламжил тэртээ 1927 оноос эхэлсэн бөгөөд анхандаа оны шилдэг эрхтэй гэж нэрлэгддэг байсан байжээ. За өнөөдөр дэлхийд дахинд болон олон улсад өрнсөн анхаарал татсан мэдээллүүд ийм байна. За дэлхийд дахинд өрнж байгаа үйл явдлыг танилцуулсан цогтод баярлалаа. Хөтөлбөр спортын мэдээгээр үргэлжилж байна. Студид спортын сэтгүүл Баяр сайхан ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий. За үзэгч та бүхэнд манай оронд болон дэлхийд дахинд болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээр бэлтгэн хүргэдэг спортын мэдээгээ үргэрье. Хойд Америкийн үндэсний хоккейн лигийн улирлын тойргийн тоглолтод үргэлжлэн явагдаж байна. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй.
Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргөсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулж Манчестер Юнайтед клубын хөгжөөнд дэмжигчид угтан авлаа. Монголд ирж байгаадаа баяртай байна. Боломж байсан бол илүү эрт ирэх байлаа. Гэхдээ одоо ирж байгаадаа ч сэтгэл хангалуун байна. Монголын хөгжөөнд дэмжигчтэйгээ тун удахгүй уулзаж сайхан мөчүүдийг өнгөрүүлнэ гэдэгтээ би итгэлтэй байна. Түүний үед манай улсад нэг өдрийн хугацаанд зочилно. Тэрээр 14 цагаас сэтгүүлчтэй уулзаж хэвлэлийн байгуулалт оролцсон бол энэ цаг мөчид Монголын хөлбөмбөгийн холбооны оны шилдэгүүдийг тодруулах алтан бөмбөг ёслолын арга хэмжээнд оролцож байна. Мөн 21 цагаас хөгжөөнд дэмжигчтэй чөлөөт уулзалт зохион байгуулах юм а. Монголын олимпийн таеквондогийн холбооноос насан туршидтын болон мастер английн улсын аврал шалгаруулах тэмцээний зохион байгуулж байна. Энэ удаагийн улсын аврал шалгаруулах тэмцээнд 27 багийн 280 гаруй тамирчид ур чадвараа сөрөг өрсөлдөж байна. Монголын олимпийн таеквондогийн холбооноос мастер английн улсын аврал шалгаруулах тэмцээнийг анх удаага зохион байгууллаа. Энэ тэмцээний аваргууд эрэгтэй эмэгтэй тус 8 жингийн ангилалд тодорсон юм. За мастер английн улсын аврал шалгаруулах тэмцээнд хөдөө орон нутгаас өргөн бүрэлдэхүүнтэйгээр оролцож 58 кг хэмжээнд Булган аймгийн тамирчин Баян Мөнх аваргын алтан медалийг хүртсэн юм а. 1990 оноос өмнө төрсэн олимпийн таеквондогийн тамирчид энэ өдөр мастер английн улсын аврал шалгаруулах анх дугаар тэмцээнийг зохион байгуулсанд талархлаа илэрхийлж байсан юм. Зарим тэмцээний насанд хүрэгчдийн ангилалд эмэгтэйчүүдээс 46 кг хэмжээнд нэгэн бүлэг клубын тамирчин спортын мастер оюун түлхүүр аваргын алтан медалийг хүртлээ. Түүний хувьд энэ удаагийн улсын аврал шалгаруулах тэмцээний эмэгтэй шилдэг тамирч нар нэлэгдсэн байна. Мөн тэмцээний эрэгтэйчүүдийн 63 кг хэмжээнд алдар спорт хорооны тамирчин олон улсын хэмжээний мастер Түмэн Баяр 68 кг хэмжээнд олимпи спорт сургалтын төвийн тамирчин олон улсын хэмжээний мастер Буян Шаганаар тус алтан медаль хүртсэн байна. Харин тэмцээний шилдэг эрэгтэй тамирчнаар алдар спорт хорооны тамирчин олон улсын хэмжээний мастер Тэмүүжин шалгарсан байна. 25 дахь удаагийн насанд хүрэгчдийн улсын аврал шалгаруулах тэмцээнд Ховд аймгийн тамирчид нэгдсэн дүнгээр тэргүүн барьж шалгарч Ховд аймгийн дасгалжуулагч Баян Мөнх шилдэг дасгалжуулагчаар нэрлэгдсэн юм а. Спортын тэмцээн уралдаан өргөнөөр зохион байгуулагдсанаар дотоодын өрсөлдөөн нэмэгдэж баг тамирчдын ур чадвар сайжрах олон талын ач холбогдолтой байдаг. За Монголын олимпийн таеквондогийн холбооноос энэ оны хамгийн сүүлийн тэмцээнээр насанд хүрэгчид мастер английн улсын аврал шалгаруулах тэмцээнийг зохион байгуулсан бол эх 1 сард хөтлийн цом тэмцээнийг зохион байгуулах болжээ.
Сарабан сампин цээж тооллын дэлхийн аварга шалгаруулах тэмцээн Малайз улсад боллоо. Энэ тэмцээнд Монголын баг тамирчид тэргүүн байранд орсон байна. Шилдэг тамирчид өнөөдөр эх орондоо ирсэн байна. 23 дахь удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн 12 дугаар сарын 9-10-ны өдрүүдэд Малайз улсын Куала-Лумпур хотод зохион байгуулагдаж өндөрлөлөө. Тус тэмцээнд 40 орны 3000 гаруй тамирчин 15 ангилалд өрсөлдсөн байна. Харин манай улсаас 53 тамирчин 21 багш 21 эцэгхийн төлөвлөгээд нийт 85 хүний бүрэлдэхүүнтэй баг оролцсон байна. Улмаар манай тамирчдаас үнэмлэхүй аварга 1, аварга 16 төрж, 20 тамирчин алтан цом, 10 тамирчин хөнгөн цом, 6 тамирчин хүрд цом орсон багтхан амжилтыг үзүүлээд өнөөдөр эх орондоо ирлээ. Тэмцээний үнэмлэхүй аварга цолыг Өвсгөл аймгийн Далайн сургуулийн сурагч 6 настай лав Дэмбэрлийн учиргад хүртсэн байна. Сарабаны дэлхийн аварга боллоо, баяр хүргэе. Баярлалаа. За, хэн гэдгөө өөрийгөө танилцуулаарай. Намайг Бат Жаргал гэдэг. Хэдэн жил одоо хичээлж байна энэгээр? 1 жил. Намайг Морлохоо гэдэг. Би Сэлэнг аймгийн Мандал сумын Төгөл тасгааны 5 дугаар ангийн сурагч. Би 2017 оны олон улсын тэмцээнээс мөнгөн цом авсан. Энэ жил 2018 оны олон улсын тэмцээнээс чемпион болсон. Тэгээд амжилттай хүрсэн зай маш их баяртай байна. Энэ удаагийн тэмцээнд манай улсаас 53 тамирчин оролцож 47 тамирчин нь цом хүртэж багийн нэгдсэн дүнгээр 40 орны баг тамирчдыг тэргүүлэн 1-р оронд орсон байна. Энэ нь тус спортын тамирчдын түүхэнд үзүүлж байгаа хамгийн өндөр амжилт болж байгаа юм а. Тэгээ одоо эдгээр чинь инженерийнхээ өөрийнхөө төвшөнд бол чемпион боллоо шүү дээ. Дараа жил болоход дахиад 2 төвшин нэмж сураад дараагийн төвшөнд орно. Ер нь бол одоо тэргэлгээд охин байгаа одоо сүүлийн 4 жил орж байгаа. Жил арих тусам ингээд дараагийнх нь амжилт нэхлээд энэ жил бол чемпион болсон. Ер нь гранд чемпион болно гэдэг бол дараагийн төвшөндөө амжилттай тасралтгүй сайн явж байгаа хүмүүс бол боломжтой байдаг. Тэмцээнд өрсөлдсөн тамирчдаас лав Дэмбэрлийн Батчаргал тэмцээний үнэмлэхүй аварга болсон бол Эрдэнэ чулуун Төвшин даваа, Инхбат, Инхбаяр, Мөнхбат, Батхүү, Чинбат, Алтан уяг, Цэдэвд орж, Амгалан, Болд, Ган зориг, Чалхаажав, Амар Төвшин, Эрдэнэ баяр нар тус ангилалдаа аварга болсон байна. Үзэгч та бүхэндээ манай оронд болон дэлхийд ихэнд болж байгаа спортын тэмцээн уралдаан үеийн сүүлийн үеийн мэдээллүүд дээр бэлтгэн хүргэдэг спортын мэдээгээ хүргэлээ. Баярлалаа. Одоо та бүхэн цагаагаар мэдээ хүлээн авна уу? Өлгийн шөндөө 20 хэм, өдөртөө 10 хэм хүйтэн байна. Улаангом шөндөө 32 хэм, өдөртөө 21 хэм хүйтэн. Ховд шөндөө 28, өдөртөө 13 хэм хүйтэн байна. Алтай шөндөө 22 хэм, өдөртөө 10 хэм хүйтэн. Улаастай шөндөө 24, өдөртөө 12 хэм хүйтэн байна. Толсонцон шөндөө 31 хэм, өдөртөө 20 хэм хүйтэн. Баян онгор шөндөө 19 хэм, өдөртөө 8 хэм хүйтэн байна. Мөрөн шөндөө 22 хэм, өдөртөө 10 хэм хүйтэн. Хатгал шөндөө 24, өдөртөө 11 хэм хүйтэн байна. Цэцэрлэг шөндөө 15 хэм, өдөртөө 3 хэм хүйтэн. Хар хорин шөндөө 20 хэм, өдөртөө 6 хэм хүйтэн байна. Арвай хэр шөндөө 13 хэм, өдөртөө 4 хэм хүйтэн. Булган шөндөө 20 хэм, өдөртөө 8 хэм хүйтэн байна. Дархан хот шөндөө 20 хэм, өдөртөө 12 хэм хүйтэн. Эрдэнэт шөндөө 17 хэм, өдөртөө 6 хэм хүйтэн байна. Шойр шөндөө 21 хэм, өдөртөө 10 хэм хүйтэн. Сүбатар шөндөө 20 хэм, өдөртөө 12 хэм хүйтэн байна. Зүүн хараа шөндөө 22 хэм, өдөртөө 12 хэм хүйтэн. Зуумод шөндөө 20 хэм, өдөртөө 11 хэм хүйтэн байна. Багнуур шөндөө 26 хэм, өдөртөө 11 хэм хүйтэн. Чингис хот шөндөө 24 хэм, өдөртөө 9 хэм хүйтэн байна. Баруун урт шөндөө 22 хэм, өдөртөө 10 хэм хүйтэн. Шавсан шөндөө 21 хэм, өдөртөө 10 хэм хүйтэн байна. Манлгов шөндөө 20 хэм, өдөртөө 8 хэм хүйтэн. Далан зодгод шөндөө 18 хэм, өдөртөө 4 хэм хүйтэн байна. Хамбогд шөндөө 14 хэм, өдөртөө 4 хэм хүйтэн. Сайн шөндөө 22 хэм, өдөртөө 8 хэм хүйтэн байна. Замууд шөндөө 21 хэм, өдөртөө 7 хэм хүйтэн. Улаанбаатар хот шөндөө 21 хэм, өдөртөө 10 хэм хүйтэн байна. Монголын мэдээ суваг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.